харилцааны их нарийн зохицуулах шаардлагатай болсон. За энэ бүх нийгмийн одоо харилцааны бүх салбарт боловсролын, бүтээн байгуулалтын, аж үйлдвэрийн салбаруудад одоо энэ оюуны өмчийн одоо дархлааг бий болгох, мөн хамгаалах энэ цаашдаа энэ оюуны өмчийг дэмжихэд одоо хэрхэн чиглэгдэж байна вэ? Одоо энэ хууль гарснаа бид нар мэдээч хэрэг оюуны патент бусад одоо тэр хүний санаачилсан боловсруулсан энэ шин технологи, шин ноу-хау, шин одоо 90 цагтай холбогдсон энэ инновацийн энэ бүтээлүүдийг л дэмжиж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр энэ дээр яг шууд ямар чиглэлээр одоо төрийн зүгээс дэмжлэг өгч энэ оюуны өмчийн дархлааг хамгаалж бид нар чадах вэ? А мөн энийг одоо хэрэгжүүлснээр бид нар олон улсын ямар одоо тунхаглал конвенцийн заасан одоо тэр чиглэл тэр арга хэмжээг одоо өөрийн нутагт одоо нутагшуулж чадах вэ гэсэн ийм асуудал байна. Ерөнхийдөө бол оюуны өмчийн одоо дархлааг бид нар төрөөс яаж дэмжих юм, бодтойгоор ямар арга хэмжээ авах юм, хэрхэн хамгаалах юм. А мөн оюуны өмчийн одоо энэ санаачлаг бүтээн байгуулалт одоо идэвхийг бий болгохын тулд бас ямар одоо тийм үйл ажиллагааг өрнүүлэх шаардлагатай байна. Манад одоо их олон зүйлийг санаачлаг хийх маш олон ийм оюуны потенциалтай залуучууд ялангуяа өсвөр насныхан ихээр бий болж байна. Олон улсын тэмцээн, уралдаан, ялангуяа математик, физикийн олимпиадуудад хүүхдүүд маань маш их өндөр оноо авч байна. За тэгвэл энийг бид нар эдийн засгийнхаа хөгжил цаашдаа энэ хүмүүсээ хөгжид дэмжиж гаргаж ирэх тэдгээрээ цаашдаа оюуны одоо онцгой бүтээлүүд гаргуулах дээр нь яаж энэ хууль одоо чиглэгдэж дэмжлэг өгөх вэ? За хамгаалах нь бүгэн ямар хэрэгээр одоо хэлбрээр илэрч одоо хэрэгжүүлэх вэ гэсэн асуултууд байна. За байнгын хороо хариулах уу, хууль санаачлагч хариулах уу? За учралгүй шин хууль санаачлагч. За гишүүдээ цөмөрөө энэ бол эцсийн хилцүүлэг хийж байгаа шүү дээ хуулийн, тийм ээ. Тэгэхээр нөгөө хилцэх хэсэгтээ холбогдуулж асууж байгаа асуулт шиг тийм асуулт асуухгүйгээр яг нөгөө байнгын хороон дээр хилцэгдсэн зарчмын зөрүүтэй санал хураагдсан энэ асуудлаар бас асуултаа асуудад руу бол сайн байна. За учралгүй шүү.